байцгаана уу? Өнөөдрийн бичлэгээр та бүхэндээ үсээ ороох тухай танилцуулах болно. Уг бичлэгээр маань үсэндээ хэрхэн ус нөлөө оруулах талаар гарна. Ингээд бичлэгийн маань хүлээ авч үзсэн үү? Instagram хаягийн маань дагаарай. За, хамгийн эхлээд өөрийнхөө үсээ хуваадаг хэсгээр хуваана. Ширэлтийг нь гаргаж самнаж бэлтнэ. Дараа нь халаасаа хачаараа үсээ авчаад үсээ барьсан чихтээ хаачандаа орооч өгнө. Энэ арга маань усан дольхиг буюу натурал дольхиг үүсгэдэг байгаа. Тухайн үснээсээ хамаарч нэг хэсэг дээр 30 секундээс 1 минут барихад хангалттай. За, ингээд натурал дальхан маань үүсэж байна. Яг энэ дарааллаар үснийхээ бусад хэсгүүд дээр явна. Би бол ховдоо үснийхээ доод хэсгийн үснүүдийг өрөөс ороодгүй. Дээд хэсгээд хариулаад орооддаг. Энэ маань цаг хэмнэж өгдөг. За, барьсан чихтээ хайчандаа орооч өхөн байна. Өрөөсөө үсээ салгаад дахиж ороохгүйгээр яг барьсан чихтээ орооч өгнө. За, ингээд дараа дараагийн хэсгүүд дээр орооч өгнө. За, мөн адил усан дэлгүүр үүсэж байгааг харж байна уу? За, дараагийн хэсгээ аваад мөн адил ороно. Бичлэг маань таалагдж байгаа бол та бүхэн маань subscribe хийж like дараарай. Ингээд хамгийн сүүлийн хэсгээ орооч дуслаа. Гэт ус маань нэгэн жиг натурал дольготой болж байгаа маа. Хамгийн сүүлт нь хайчаа унтраасны дараа халуун хайчаараа үсний хавгыг босгож өгнө.
За ингээд оролт маань ерөөхдөө дуусч байна. Бичлэг маань та бүхэн таалагдсан гэж найдаж байна. Instagram хаягийн маань дагаарай. Мөн оросны дараах зураг хамгийн сүүлд гарах болно. Сүүлтэн дурын том шүдтэй самар самнаа төгс болно. Бичлэгийг маань энэ хүртэл үтсэн та бүхэнд бүгдэд нь баярлалаа.